Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүү хүнс хөдөөж чадах хөнгөн үйлдвэрийнсэд болорч чулуун ургамлын эрүүл мэнд ургамал хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлын дарга зандан шатад өргөн мэдүүллээ. Монгол улсын хурлаас анх 1996 онд ургамал хамгааллын тухай хуулийг баталж 2007 онд шинжилсэн. Гэвч өнөө хүртэл манай улсад ургамлын эрүүл мэнд ургамал хамгаалах үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд чиглэсэн зохицуулалт хангалтгүй байгааг салбарын сайд хэллээ. Ургамлын эрүүл мэнд ургамал хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл батлагдсанаар ургамлын эрүүл мэнд ургамал хамгааллын үйл ажиллагаа Монгол улсын олон улсын гэрээний зарчим хим хэмжээнд нийцэж ургамлын эрүүл мэндийг хамгаалахтай холбогдсон асуудлыг цогцоор нь шийдвэрлэх, худалдааг дэмжих орчин сайжирч тариалангийн тогтвортой үйлдвэрлэл эргээр нөлөөлнө. Ургамал хамгаалах нь ургамлын өвчин, хортон, хог ургамал Монгол улсын нутаг дэвшрэлт орж ирэхээс хамгаалах, тариалангийн үйлдвэрлэл ургацыг нэмэгдүүлэх ач холбогдолтой учраас ургамал хамгааллын үйл ажиллагааг шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр хөгжүүлснээр тариалангийн үйлдвэрлэл тогтворжиж, ургамал түүний гаралтай бүтээгдэхүүний үйлдвэрлэл худалдаа нэмэгдэж, тариаланчдын орлого нэмэгдэн тэдгээрийн эдийн засгийн баталгааг хангах эерэг нөхцөл бүрднэ гэж төслийн танилцуулгад дурдсан байна.